За, сайн байцгаана уу бүгдээрээ. Өнөөдөр би та бүхэндээ үнэхээр гайхалтай мэдээтэй байгаа. Та бүхнийгээ үнэхээр удаан хүлээлгэсэн өөрийнхөө хамгийн гоё хувилбарыг бүтээцгээе сургалт маань албан ёсоор миний вебсайт дээр явагдахаар болсон. Хэрвээ та эрүүл хооллохыг хүсэж байгаа, жингээ хасахыг хүсэж байгаа, өөрийнхөө сэтгэлгээ, биеийнхээ пропоршн гээд бүхий л зүйл дээрээ ажиллахыг хүсэж байгаа бол заавал энэ сургалтанд хамрагдаад 30 хоногийн турш надтай хамт өөрийнхөө хамгийн гоё хувилбарыг бүтээгээрэй. Сургалт маань ямар үйл явцаар явах вэ гэх юм бол би тань руу одоо судалгааны хүснэгт явуулах байгаа. Хүснэгтийг та бөглөсний дараа таны биеийн онцлог, амьдралын зуршлаас шалтгаалаад яг танд зориулсан таны хоолны дэглэм гарах байгаа. За, тэгээд энэ хугацаанд та бид бүгдээрээ хоол зүйн шинжлэх ухааны талаар суралцах бөгөөд надтай хамт бас дасгал хөдөлгөөнийг хийх байгаа. Түүнээс гадна би та бүхэндээ дахиад нэг үнэхээр гайхалтай мэдээтэй байгаа. За, сургалт маань одоо үр дүнгээ хуваалцсан. За, мөн хийх ёстой юмаа яг цаг тухайд нь хийгээд тууштай дагаж явсан хүндээ би Америкийн номер 1 брэнд болох хөмсөг сормуус ургуулагч Grande Cosmetics-ийн серумыг бэлгэнд өгөх байгаа. Тийм учраас заавал энэ сургалтанд хамрагдаад өөрийнхөө төлөө хамгийн том хөрөнгө оруулалтыг хийгээд, за мөн идэвхтэй байснараа энэ шагналын эзэн болоорой гэж та бүхэндээ хэлмээр байна. Тэгээ би энэ сургалтын талаар үнэхээр их догдолж байна. Тэгээд хэрвээ та л өөртөө бууж өгөхгүй бол би таны өмнөөс хэзээ ч бууж өгөхгүй. За, тэгээд бүгдээрээ өөрийнхөө хамгийн гоё хувилбарыг надтай хамт бүтээцгээе. Тэгээд бүртгэл дээр бүгдээрээ уулзъя. Баяртай. You ready?